Есра 1 2 3 дугаар бүлгийг уншина. Есра 1 2 бүлэг. Бабилоны уцрал эзлэм. Иремьягийн амар дамжуулсан эзэн бүлэг бэлтгийн бүлэг. Персийн хаан Крешийн авт горомд. Персийн хаан Крешийн сүнсийг эзэн хөтлөв. Тэр өөрийн хаанчил даяар тунх хэлсэн бөгөөд бичгээр гаргасан зарлалтаа тунхлахтай. Персийн хаан Креш энэ хүү альдж байв. Тэнгэрийн бүхэн зүг надад дэлхийн бүхэн жилийг өгсөн лээ. Одоо тэр надад ийм дарах юмсэлийн бүрдэн зэрлэг мэд өгөө байхыг баалуу. Бурхан яаж тэрнээс хамгийн дунд буй хэмтэнчдэр бурхан хамт байдаг. Тэр ийм дарах юмсэлийн үеч Израилийн бурхан эзний өгөөг дахин барих. Тэр бол юмсэлийн байдаг бурхан. Юмсэлийн дах бурхан өгөөд зэрлэх сайн бүрийн бүгд бас мөнгө алт эд бараа мал сүргэл түүний амьд үзэн бүхнийг хамаага газрын хүмүүс тэтгэх болтугай. Тэгэхэд ийм дарах юмсэлийн үеч эзний бүрийн тэр бүгд тагч нар баалыг чууд бас юмсэлийн дах эзний өгөөг барих тул явуулахар бурханаас сүнсийг бүтгэсэн хүн бас тоо. Тэдний бүх шиг сайн бүрийн бүх төсөл мөнгө эд зүйс алт эд бараа Масхгүй мөн төсөөсөө гэнэ болон тэр татвар. Өмнө нь ямсрын хасаг нөхөд мисарын амжилт тод. Өөрийн бүхний гэрд төсөөсөн байсан. Эцний өгөөний эдэмсэг Кориш хаан гарч ирэв. Кэрс хаан Кориш эдгэрийн эдэмсэг Кэрс хаан митэй датын хамгаалалт авчирлаа. Тэр ийм дахи боёо шиш базарт тоогоор мөнгө. Тэдний тоо 30 алтан тавг. 1000 мөнгө тавг. 20 сүх тавг. 30 алтан байв. 400 харам мөнгө болон 2 дахь төгийн бусад эдэмсэг 1000 байв. Бүх алтан мөнгө эдэмсэг 5400 байв. Тэр бүхнийг аль болох нэг юмсрын дуу тахта шиш базар энэ үнийг хамгаалаач. Эдгэр нэг батлан руу батлан хаан нэг хатны сарын оцлогч болсон. Тэр төгсдөөс бүтгэсэн Угандийн хүмүүс юм. Тэр Иерусалим ин бар өөрийн хотод бүтгэсэн билээ. Тэр Бабил, Ишва, Нихиня, Сирая, Пелая, Ордыхай, Ирша, Испар, Билвай, Эхум, Барнас нахамд эдгэр нь эцгэс юм. Израилийн ажлын хэрчүүдийн тоо Харошийн хүүгүүдэд 2172, Шифатиагийн хүүгүүдэд 372, Арагийн хүүгүүдэд 775, Ишва ба Йобийн хүүгүүдийн Ахат Мобийн хүүгүүдэд 2812, Ирамийн хүүгүүдэд 1250, Заттугийн хүүгүүдэд 945, Закайн хүүгүүдэд 760, Баний хүүгүүдэд 642, Бибайн хүүгүүдэд 620, Азгадийн хүүгүүдэд 1220, Адоникамийн хүүгүүдэд 660, Дивайн хүүгүүдэд 2500, Ажийн хүүгүүдэд 480, Гизакиагийн Ачарийн хүүгүүдэд 98, Бизайн хүүгүүдэд 320, Ярагийн хүүгүүдэд 612, Хашумийн хүүгүүдэд 223, Дивайн хүүгүүдэд 95, Бичихний хүүгүүдэд 123, Идхагийн хүүгүүдэд 56, Ардуудын хүүгүүдэд 120, Азмийн хүүгүүдэд 102, Кириат Арим, Хипирэ болон Бертийн хүүгүүдэд 743, Рамбагийн хүүгүүдэд 621, Ихмас хүүгүүдэд 122, Бидэл ба Айнис хүүгүүдэд 223, Ибогийн хүүгүүдэд 102, Мабиши хүүгүүдэд 126, Гуэр Илами хүүгүүдэд 1224, Аримийн хүүгүүдэд 320, Лод Хадид ба Ологийн хүүгүүдэд 725, Ирихүүгийн хүүгүүдэд 345, Симагийн хүүгүүдэд 3630, Дэгэч Бармад Ишуагийн гэрийн, Итайгийн хүүгүүдэд 973, Эмирийн хүүгүүдэд 1052, Ашхуйн хүүгүүдэд 1249, Аримийн хүүгүүдэд 1047, Хэмич үгнэ Кадамийн хүүгүүдэд, Ишуа ба Кадмийн хүүгүүдэд 74 байв. Дуучтан Асалийн хүүгүүдэд 128, Хагчтын хүүгүүдэд Шалумийн хүүгүүд, Атерийн хүүгүүд, Атоний хүүгүүд, Акубийн хүүгүүд, Ачтагийн хүүгүүд, Шабайн хүүгүүд, Бүгд 129. Сүмийн ажилчдын Зихарийн хүүгүүд, Касафарийн хүүгүүд, Тараутын хүүгүүд, Кирасийн хүүгүүд, Сихарийн хүүгүүд, Атоний хүүгүүд, Ибанагийн хүүгүүд, Хадамагийн хүүгүүд, Акубийн хүүгүүд, Хадамийн хүүгүүд, Шабайн хүүгүүд, Хананы хүүгүүд, Гидилийн хүүгүүд, Гахарийн хүүгүүд, Иянагийн хүүгүүд, Резийн хүүгүүд, Никотагийн хүүгүүд, Касамийн хүүгүүд, Уцагийн хүүгүүд, Асиагийн хүүгүүд, Исайн хүүгүүд, Астагийн хүүгүүд, Нигнийн хүүгүүд, Ирисийн хүүгүүд, Акубийн хүүгүүд, Хатафарийн хүүгүүд, Нахурийн хүүгүүд, Аслотийн хүүгүүд, Ихидагийн хүүгүүд, Харшагийн хүүгүүд, Маркосийн хүүгүүд, Сисирагийн хүүгүүд, Тиманийн хүүгүүд, Гидилийн хүүгүүд, Катифагийн хүүгүүд юм. Сормоны зарцмын хүүхэд, сотайх хүүхэд, хасфрейтийн хүүхэд, кербагийн хүүхэд, ялагийн хүүхэд, дарконы хүүхэд, гидилийн хүүхэд, шифатиагийн хүүхэд, хатилийн хүүхэд, бахрейт хатибайн хүүхэд, амигийн хүүхэд. Сумийн хүүхэдч ба сормоны зарцмын хүүхэд, 320 байв. Дэлхнилаа, тил хашаа, хэрүүг, аддан болон бинь нэгсэсэн дарах мүсэн, Израилийн хүмсэг, үгсаа удамшал, эхтэхэн бүлийн тухай, матлаагаа гаргаж чадаг хүүхэд. Тэдний дилайны хүүхэд, тодиа, мэгадагийн хүүхэд, 652. Тагчмын хүүхэдээс хамгийн хүүхэд, Какоцын хүүхэд, Мопилиатан, Арзилайн хүүхдөөс Эльфрэч, тэдний гэр нэрлэх болсон Арзилайн хүүхэд юм. Тэд өөрсдийгөө уулын бичгэд тэмдэглэсний хайсан ч болохгүй тул тэд бодлог гэж тооцдог. Тэгэж байгаа юмас хасагд. Тэгэхэд өөр ба түүний масаа зөвхөн судалгаа тэгж хакаснааш тэд ариунаас амин зүйлсээс бидний болохгүй зарчих гэдэг хэл. Бүх чухал нь тэд 42,300 хүн байжээ. Тэдний зарцах шивч хүмүүдээс гадна тэд Ромын 337 байв. Тэдний 200 хүн тэд дуучих байв. Тэдний ядуу 736, Зус 235, Тэдний 435, Ичиг 6720 байв. Тэдний гэмсэлийн дахад эдгээр хүн хэсгээ хэлдэг. Замийн төгтөлийн дэг хүмүүд, Бурхын хүн зэрэг түүний сүмд дээр мэнсэг хийх бодлоо сайтараа бүтгэв. Тэдний хүмүүсийн хэрэгжигний ажлын санд 60,000 алтан байхад 5,000 маань тэгчин 100 хутас өгөв. Тэдний тэгчин болон хэмжүүд мөн гэмсэлийн болон ойрч хүн амьдрах царимаар дуудаж дуучин хаалгач болон сүмд хэлдэг. Өөрөөсний хотдоо бүх хэсгээ бас өөрөөсний хотдоо амьдрах цаг. Мөрөд байх. Ямсэлийн мөн сэрсэн. Болгоор сар болгодог Израиль хүмүүд хатгалтаа байсан бөгөөд ард түмэн бүгд нэг хүмүүд ямсэлийн цугцаа. Тэгэхэд Натагийн хүү Ишва ба түүний ард түмэн болон Шалтийн хүү Зэрбабел ба түүний ард түмэн босч. Бүхний хүмүүс Ишвагийн хүү бичсэн зор Шалтад тэлхийг дэрэн дэлхийн Израилийн бүхний тахлын чирэг босч. Тэгэхэд Хошинкийн хүмүүс айж тахлын чирэг зүүн дээр нь байрлуулад түн дээр эзэн дээр Шалтад тэлхийг өглөө өрөө тахив. Тэгэхэд Майх Майнийг бичсэн зор тэмдэглэн өдөр бүрийн тогтоосон тооны Шалтад тэлхийг өдөр бүр шаардах хэмжээгээр заавын дагуу тахив. Энэ дараагаас байнгын Шалтад тэлхийг тэрчим. Шинэ сар ба эзний тогтоосон бүх тахлын баярын тэлхийг болно. Эцэст сайн бүрийн бүлэг өгсөн хүмүүс тахлын бүлэг. Бас сайн нэгэн төсөлтэй эзэн дээр Шалтад тэлхийг тэрчим. Харин эзний сүмийн суурь харахан тавтаг байлаа. Дараа тэлхийг чухал баг гэж анхдаг мөч. Кэрсик хаан Крешинг гэдэг дурсан төвшөөр. Яванаас хүч хөдлөгийн юм бадах. Алайг очлуулах идэ унда хосыг сибанчууд болон тэгч чуд өгөв. Эзний хүний сүрэг тавь.
Иерусалим дахь гурван өдөр ирсний 2 дугаар өдөр 2 дугаар сард Шалтгийн хүү Зербабел, Язадагийн хүү Ишва болон тэдний бусад ард түмэн хэрэгцээ байдлыг хэлэв. Мөн Оцлоос Иерусалим дахь цэсэн хүмүүс бүгд ажлыг эхлэсэн гээд. Эдгээр хүмүүс ажлыг хийх хаар хоёр болон түүнээс дэвшсэнсний хэрэгцээг дамжив. Тэгээд Ишва түүний хүү болон ард түмэн, Кадмийн хүү болон түүний хүү, Ибрагийн хүү, Язадагийн хүү, Устихо хүү болон ард түмэн хэрэгцээг дамжив. Бурхны өндөр ажилтгийг хийх хаар нэг хүмүүс зогсоцгоо. Бэлгчтэй бидний сүнслэг хөтлөлт дэлхийн хаан Дэвидийн замын сор гэдэг нь карт хэрэгжүүлэх юм хөөс юм бүгд тэгээд яг чи юу асар их хөөд зам бариг зогсцоо. Тэгээд бидний хөтлөлт болох юм чи. Тэр сайн сайхан хөөд түүний дэлхий хайр Израиль дээр мөнгө байдаг гэж дуулцаа. Бидний хүний сүйлдэг цэцэл бүхэн бидний мэдхэд таа чанга дугаар угаалцаа. Тэгэхэд чи яг чи юу болов? Энэ түүний мөнгө дэс анх юм хасан бас айч удаа бидний хүний сүйлдэг цэцэл дээр чанга дугаар угаалцаа байх. Харин бодох байх юм шүү дээ. Чи бидний асар сосолт тодорхой ард удаа чанга дугаар шүүж байсан ч хүмүүсээс хинч баяр хөөрийн шугаанаас хүмүүсийн уяхт уг ялч чадахгүй байв.10월 초하루부터 비로소 여호와께 번지를 드렸으나 그때 여호와의 전치대는 오히려 놓지 못합니다. 이에 석수와 목수에게 돈을 주고 또 시돈 사람과 두고 사람에게 먹을 것과 마실 것과 기름을 주고 바사왕 보리스의 조서대로 백향목을 레바논에서 욕과 헤이렌까지 수금하게 하였다. 예루살렘 하나님의 전에 이른 지 2년 2월에 스라엘의 아들 스룹바벨과 유사닥의 아들 예수아와 다른 경제 제사장들과 레위 사람들과 두루 사로잡혔다가 예루살렘에 돌아온 자들이 역사를 시작하고 20세 이상의 레위 사람들을 세워 여호와의 전 역사를 감독하게 하며 이에 예수아와 그 아들들과 그 형제들과 간미엘과 그 아들들과 유다 자손과 가나다 자손과 그 형제 레위 사람들이 일제히 일어나 하나님의 전 공장을 감독하니라. 건축자가 여호와의 전 지대를 놓을 때에 제사장들은 예복을 입고 나팔을 들고 아삽 자손 레위 사람들은 제금을 들고 서서 이스라엘 왕 다윗의 뜻대로 여호와를 찬송하되 서로 찬송가를 발악하며 여호와께 감사할 각배 그는 지선하심으로 그 인자심이 이스라엘에게 영원하시도다 하니 모든 백성이 여호와의 전 지대가 놓임을 보고 여호와를 찬송하며 큰 소리로 즐거이 부르며 제사장들과 레위 사람들과 족장들 중에 여러 모이는 첫 순결을 보았던 그로 이제 이천 지대 모임을 보고 대성 통곡하며 여러 사람은 기뻐하여 즐거이 부르니 백성이 크게 외치는 소리가 멀리 들리므로 즐거이 부르는 소리와 통곡하는 소리를 백성들이 분별치 못하였느니라. 아멘. өнөөдөр Изра номын 1-с 3 дугаар бүлгийг уншлаа. Тэгээд Изра хүртэл энэ номыг уншсан хүмүүс бол ерөнхийдөө хуучин гэрээг бол ойлгож байгаа. Тэгээд эндээс бид нар тэнд тухайн үеийн цаг үеүүдийг харж байгаа учраас эндээс би тэр За тэр цаг үеийг бид нар мэд хэрэгтэй. Иш үзүүлэгчдийн ном. Иш үзүүлэгчдийн ном хаанаас яаж гарав? Тэгээд энэ болгоны бид нар мэдж бол унших хэрэгтэй. Тэгэхээр бид нар Библийн номыг урагшаа эргүүлээд харах юм бол Тэгэхээр бид нар Библийн номын хамгийн ихэнх тэр тайлбарыг харах юм бол энийг бол бид нар ерөөсөө л нэг л нүдээр харах. Библийн уртлын оршлыг унших юм бол Эхлэл номоос эхлээд Малах хүртэл бай. Эхлэл номоос Малах хүртэл түүхүүд байна гэж хардаг хүмүүс байдаг. Тэгэхээр энэ түүх гэдэг нь хаанаас эхлээд хаа хүртэл явж байна гэхээр эхлэл номоос эхлээд Тэгэхээр эхлэл номоос Нехемия хүртэл түүх бай, түүхийн ном. Малах номыг харах юм бол иш үзүүлэгчээр дамжуулаад Исаиагаас эхлээд иш үзүүлэгч нарын ном байна. Иремия, Исекиэл, Даниэл, Амос, гээд Йона, Мика. Исаия хүртэл
Малах номыг хүртэл иш үзүүлэгчдийн ном. Ерөөл хараад, ерөөл хараад. Тэр энэ иш үзүүлэгчдийн ном гэдэг маань энэ түүхэн дотор орох хэрэгтэй. Төвчэйж ойлгоно. Эхлэл номыг бид нар мэднэ. Бүтээлийн эхлэл. Авраам. Йосеф хүртэл гарч байна. 70 жил. Тэгээд гитлэл ном болон левит ном. За гитлэл номоор дамжуулаад Израилийн ад түмэн гарсан. За тэгээд дэд хууль ном. Мойсе Ханаан газарт орхоос өмнө дахиж болвол Бурхны үгийг бол хуулийг сахиа гэдгийг хэлсэн үг бол дээд туул Йошуа номоор дамжуулаад Канаан газрыг бол эзэлж байна. За тэгээд 400 жилийн туршид хүртэл шүүгчид бол удирдах байна. За энэ болохоор Хаадын үеэс Хаадын цаг үеэс өмнөх ном. За өрөөт болохоор энэ шүүгчдийн цаг үеийн ном. За тэгээ сүүлчийн шүүгч болвол иш үзүүлэх Самуэль. За дараа нь одоо Саул хаан гарч ирж байна. Ерөнхийд нь би та нарт хэлье. 1-р, 1-2-р Самуэль. 1-2-р Самуэлийн бидний мэдэх ёстой зүйл юу вэ гэхээр 1-2-р Самуэль бол нэг ном төгөөд энэ дуурт болохоор энэ дундуур нь бол 1-2 бүлэг болгон хуваасан байна. 1-2-р чих бол за Израиль бол хоёр хуваагдаад Израиль болон Хойд Юда болсон бөгөөд Хойд Израилийг бол Ассурт эзлэгдсэн Юдагийн бүгд бол Бавилон эзэлсэн. За тэгээд энд бол 1-2 дугаар хаад. За тэгээд 1-2 дугаар шаштар. За энэ болохоор Эзра бичсэн. За тэгээд энэ 1-2 дугаар шаштар номдэр болохоор Юдагийн хаадуудын талаар бол тодорхой бичсэн бөгөөд ингээд дуусч байна. За Бавилоны Бавилон болвол эзэлсэн шүү дээ. Бавилон болохоор Юдаг бол 70 жилийн турш болж авч явсан. Жил 70 жил Бавилонд эзлэгдсэн. Тэр цаг үед Израиль хүмүүс гэж хэлэхгүй Юда хүмүүс гэж ярина. Юда овог бөгөөд Юдагийн хаанчлал учраас. Тэгээд Бавилонд бол 70 жил эзлэгдсэн тэнд байсан. Би бол энд маш их чухал биш гэсэн би та бүгдэд бас энэ номыг уншихтаа энэ тэр аль цаг үе вэ гэдгийг бол мэдхийн тулд би энийг хэлж байна. Хэдэн удаа би бас урд нь та нарт хэлсэн. Тэгээ Юда 70 жил Бавилонд байхад бол Даниэл, Изекиэл хоёр иш үзүүлэгч байсан. Тэгэхээр энэ иш үзүүлэгч Даниэл болон Изекиэл болохоор Даниэл, Изекиэл 70 жил Бавилонд байхад иш үзүүлж байсан. Исра, Нехемия энэ бол нэг ном. Тэгээ энэ дэнд урт болохоор бол хоёр хуваасан. За тэгээд энэ Бавилон, Исра, Нехемия бол 70 жил дуусаад юудэ хүмүүс юм. Олон жил дуусаад Иерусалимд ирж дахиж ирсний өргөө босох уу? Яаж тэр
Ерүсөлемд амьдрах уу энэ талаар бичсэн нь. Тэгээд Малах ном дээр бол дуусч байна. 300 жилийн туршид бурханд бол үг байхгүй. Тэгээд Матай ном эхэлсэн. Тэгээд энэ болгоны бид нар ерөөсөө маш богинохон хугацаанд бол хамрахнаар харчлаа. Исраил Нехемия ном бол тэр цаг үед тэр цаг үеийг харах юм бол иш үзүүлэгч нар хэмбэ. Исраил Нехемия 2 бол иш үзүүлэгч. За тэгэхээр 200 жилийн туршид байсан түүх маань хаана гарч байна гэхээр Исраил Нехемия Эстер. Эстер. Зехария Малахай энэ гурван ном болохоор дахиж ирээд тэгэхээр энэ бол Бавилоноос 70 жилийн туршид боолсож буцаж ирсэн иш үзүүлэгчд. За тэгээ бусад иш үзүүлэгч нар нь Исаиагаас эхлээд Сепания хүртэл хаадын тэр цаг үед Исаиагаас Сепана хүртэл бол тэр хаадын цаг үед иш үзүүлж байсан иш үзүүлэгч нар. За тэгээ би энийг бол хэдэн удаа танарт давтаж хэлнэ. Исраил Нехемия номыг харах юм бол Вавилонд боочлогдоод 70 жил боочлогдсны дараа бол Иремегаар дамжуулаад Иремеа бол хаадын цаг үеийн сүүлчийн иш үзүүлэгч. Тэгэхээр Иремеа сүүлчийн иш үзүүлэгч учраас Вавилон 70 жил баригдаа явна гэхэд тэр цагуд бол Иремеад бол итгэхгүй маш их эсрэг үсчээсэн тийм зүйл болохгүй. Бид нар хичнээн боочлогдсон явсан ч гэсэн тийм оны 2-3 жил болох юм бол дуусна гэсэн тгийж бодож байсан хүмүүс маш их байсан бөгөөд энд бол маш их тэмцэлтэй байсан бөгөөд маш их хүмүүс үгүйч байсан. Харин Иремеагаар дамжуулаад бурхан та нар 70 жилийн туршид бол боочлогдно. Тэгээд 490 жилийн туршид энэ газрыг амраагаагүй учраас 7 жилийн удаа газрыг амраа гэж хэлсэн тэрийг бол Израильчуу сахиаг учраас. За тэгээд 70 жилийн дараа би та нарыг буцааж авцгаарна. 70 жил дуусахад бол маш тодорхой Персийн хаан Корешер дамжуулаад байн түүхийн номыг хараад тэнд бол хаан хөлдөж байна шүү дээ. А энэ хүмүүст бол туслах хэрэгтэй юм байна гэд Кореш Персийн хаан Кореш энэ зүрх сэтгэлийг бол хөдөлгөж байна. Тэгэхээр хүмүүсийн хааны зүрх сэтгэлийг хөдөлгөөд чи бол яваа. Персийн хаан Корешийн сүнсийг үйлсэн хөдөлгсөн. Юудэчүүд дахиж ирж байгаа тэр үе шатыг бичсэн намууд бол Исраил Нехемия ном. За эндээс бол буцаж ирэхэд бид нар 3 хүнийг мэд хэрэгтэй. За тэгээд 42300 хүн буцаж ирсэн. За тэгээд энэ дөр бол 3 хэсэг болж хуваагдаж ирсэн.
70 жил дуусны дараа Сабегийн 42360 ихний элчин төрсэн. Тэгээд 2-3 энэ хэсэг болж бол ирсэн байна. Эхнийх нь бол 42360, 2-3 гэж бол хуваагдаж ирсэн. Яагаад ингэж ирсэн бэ гэхээр юутэй хүмүүсд болоод боолчлоор явахад 70 жилийн өмнө байна шүү дээ. 10 настай хүүхдүүд бол тэр цаг үед бол 80 настай хүмүүс байх нь шүү дээ. Тэгээд тэд нар бүгд настай хүмүүс болсон. 5 настай, 8 настай байхдаа тэр баригдаж явсан хүүхдүүд бол 80 настай болсон байх шүү дээ. Тэгээд ягаад гэхээр тэр хүүхдүүд байсан учраас хүүхэд байхдаа байсан тэр исламыг бол санаж бодсон. Харин залуучууд бид нар яах гэж энд ирв гэж бол бид нар яагаад ирсэн юм бэ? Бид нар Бавилонд үнэхээр сайн амьдарч яхад яхаар энэ Иерусалимд ирж байна гэсэн тийм зүрх сэтгэлтэй байгаад бол байна гэдгийг бид нар хараад тэгээд энэ Библийг унших хэрэгтэй. Зарим хүүхдүүд бол тэр настай усудаас сурсан байгаа шүү дээ. Бурхан бид нарыг бол ингэж өдөрт нөтгөхөд тэр залуучууд бол яаж энд итгэх үү гэхээр бид нар 70 жилийн туршид Бавилонд буурчлагдж байна. Бид нар ямар бурхан болоод бид нар ийм хэцүү байдалд байх ёстой. Тэнд бол итгэхгүй хүмүүс ч байна, татгалзаж байгаа хүмүүс ч байна. Тэгээд тэнд бол би Бавилон бол надад сайхан байна, Иерусалимд буцаж очих хүсэхгүй байна гэсэн хүмүүс бол байсан. Янз янзын бодолтой хүмүүс тэнд бол маш их байсан. Тэгээд дахиж ирж байгаа тэр хүмүүс бол жинхэнэ Бурхны үгийг мэдж итгэж дахиж болоод буцъя гэсэн хүмүүс энд ирсэн. Тэхний групп болов. За тэгээд энд бол 2-р групп. Дахиад хүмүүс явна гэж сонголтыг хийгээ 3-р групп болж ирсэн. Тэгээ энэ дээр бол хэн удирдах байсан бэ гэхээр Сирубабель ихний ээлжинд удирдсан. Тэгээд 2-р нь болохоор Есера удирдах ирсэн. 3-т нь Нехемия удирдан ирсэн. Израиль, Нехемия. Израиль 2-р, Нехемия 3-р. Сурубабель. Сехарыг харахад. Сехара намайг харах юм бол Сурубабель бол үгийг дамжуулдаг. Би бол хүчээрч биш, үгээрч биш, бурхны сүнсээр гэж бол Сахара номдэр бэлдэг. Зэрубабель ихний элчинд ирсэн байна. Есра, Нехемия удирдах орж ирсэн байна. За тэгээ бид нар энийг харах юм бол энд бол одоо Иерусалимд ирээд эхэлж байгаа учраас эзний өргөөг барихаас өмнө бүгдөө эзнийг магтаж байна. 1-2 тэр үед байсан хүмүүс. Тэгээ 2-р тэр үр хүүхдүүд нь залуучууд бол маш их өөртөртэй байна. Ягаад гэхээр тэд нар хаанчлал бол маш их сайхан байсан юм дээ. Соломоны тэр сүм маш их сайхан гэрэлтэж байсан. Тэр Соломоны сүм чуулганыг бол мэдэж байсан хүмүүс байсан шүү дээ. Жинхэнэ бурхны арт түмэн гэж хэлэхэд бол бус уусууд бол чичирч айж байсан. Гэтэл өнөөдрийн тэр төвмөсийн нүдэнд харагдаж байгаа сүм бол нурж унсан аимшигтай болсон байх шүү дээ. Гэхдээ тэд нар
нутагта ирсэн ч гэсэн аз жаргалтай байсан ч гэсэн бурхны сүм чуулганыг харахад бол зүрх сэтгэл маш их өвдсөн. Тэр цаг үед бол сүмийг бол 12 овг хийж байсан бол харин одоо энэ 70 жилийн дараа энэ бурхны сүмийг дахин босгох хэрэгтэй бөгөөд энэ бол тийм амар ажил эсвэл хүнд ажил байсан. Тэр цаг үеийн Соломоны тэр цаг үеийн сүмийг бодоод харах юм бол үнэхээр нулимс нь гарч байсан. Бөгөөд тэр шин залуучууд бол ёо сайхан байна гэж бол шинээр эхэлж байгаа учраас гэж магтаж байсан. Тэгээ энэ магтаал болон энэ нулимс хоёр бол хамт байсан. Нэг талд нь хүмүүс үйлдэл ойрлж байхад нөгөө талд нь магтаж байсан. Тэр настай хүмүүс бол тэр залуучуудын өмнө чанга уйлах боломж. Тэгээ магтаал болон тэр дуун дотор бол нуугдаж бол тэр уйлж байсан ч гэсэн тэр нулимсний дуу тэр бол чанга чанга уйлж байсан дуу сонсогдож байгаад бид нар үнэхээр сүмийн байдалтай байгаа харан өвцчгөөж байсан. Тэр хүмүүсийг харахад бол сүмч маань бол тийм сайхан үзэсгэлэнтэй бол харагдаагүй. Тэр Соломоны тэр сүм гэдэг бол хаанаас жарсан маш их гэрэлтэж гялалцж байсан. Төрөөсөө алт мөнгө тэр эрдэнсийн чулуугаар нь бол баригдсан байсан. Тэгээд энэ сүм бол сүмийг харахад бол тэр дээр үеийн Соломоны үеийн тэр сүм биш байсан учраас уйлж байсан. Залуучууд бол үнэхээр баярлан бид нар шинээр дахиж эхлэнэ гэж баярлж байсан. Бид нар үнэхээр 70 жил энэ Вавилонд боостолгодож байсан бол өнөөдөр Бурхны үнэхээр хүслийн дагуу Иерусалимд дахин ирэх сүмийг босгон шинээр бид нар бүгдийг эхлэнэ гэж магтаж байна. Тэгээ энэ дээр болохоор нулимс болон тэр хөвшчүүлийн нулимс болон магтаалын дуу мөн дотор бол хамт сонсогдож байна шүү дээ. Езра номыг бид нар хараад Иесний ирэхээс өмнө бол бэлтгэлтэй байна уугүй гэдгийг эндээс харж байна. Тэгэхээр энэ сүм гэдэг маань Езрагийн төв байсан. Дахиж ирээд энэ сүмийг босгосон. Энэ бол гайхамшигтай тэр дүр төрх биш байсан. Херод хаан болол гайхамшигтайгаар босгож өгсөн, хөрөнгө оруулалт хийсэн. Харин энэ цаг үед бол тийм сайхан бол босгож чадаагүй. Тэр шалтгаан нь Иесусыг ирэх хүртэл тэр бэлтгэл байсан. Иесусыг ирэх тэр өдрийн хүртэл гол төв нь хаан байх ёстой вэ гэхээр аль нэг улс арт түмэн, аль нэг сүм чуулганы барилга энэ ертөнцийн улс биш. Бурхны хаанчлал ирэх, Бурхны хүү ирэх тэр замын бэлтгэлийг хийх хэрэгтэй. Тийм болохоор энд бид нар энэ хуучин гэрээг унших юм бол энэ түүх гинт бол байхгүй болно. За тэгээд Иес байхад салхинд үлэгдэд байхгүй болдог шиг түүхүүд бол байхгүй болж байна. Тэндээс хамгийн гол жоохон зүйл нь юу вэ гэхээр энэ түүхэн дотор хүн босгох биш Есүс Христ. Есүс төвтэй бэ. Тэгэхээр Иесний гэрх тэр замыг бол бэлтэн гэдэг нь одоо сэглээд биш. Тэр бол эхлэл номоос эхлээд нэгд нэгэнгүү бид нар ингэж харж байна. Тэр энд бол сүмний барилга бол чухал биш. Сүм болсон Есүс Христийн Христэл чухал болохоос биш. Тэгээд энийг бол хайж очиж байна. Тэгэхээр бид нарын итгэлийн амьдрал үргэлж бид нар энэ үгийг хараад Есүсийн дотор юу яаж би болж байна гэдэг мань чухал болохоос биш. Хүмүүсийн төвх биш. Есүс Христийн дотор энэ зүйлүүдэд яаж болж байна гэдгийг бид нар хайн очих хэрэгтэй. Хуучин гэрээний номыг ч гэсэн бид нар уншихтаа Есүс Христийг үргэлж хайж очих хэрэгтэй бөгөөд Есүс Христийг харах хэрэгтэй. Энэ бол маш чухал. Өнөөдөр ч гэсэн өнөөдрийн үгийг хараад бид нар миний зүрх сэтгэл
Есүсийн дотор ямар төвтэй байна гэдгээ дахин харахыг хүсч байна. Тэнгэрт байгаа бидний эцэг минь таны нэр ариунаар дурсагдаж, таны хаанчлал ирэх болтугай, хүсэлтэн тэнгэрчгэн газар дээр биелэгдэх болтугай. Өдөр тутмын минь алхахыг энэ өдөр бидэндээ өгөөч. Бид өртөнгүүдээ уучлаасны айл бидний өрийг уучлаач, бидний сорилтны бууруулаач, бузар муугаас гэтлгээч. Учир нь хаанчлал, хүч чадал, алдар сүр хүч үүд таны. Амен. Амен. Өнөөдөр бүгдөө хамт залбирая.